Гараа угаагаад намайг авраарай. Нэгэн өдөр саваагүй хурга ижлээсээ тасран өндөр уулын оройд гарч буцаж бууж чадахгүйгээс ээжээсээ тусламж гуйн уйлж гинэ. Айж сандарсан ээж мэлхий үүнжээс тусламж гуйхаар гүн одлоо. Сандарсан ээж мэлхий гүнж дээр ирэн миний хүү өндөр уулын орой дээрээс авраад өгөөч хэмээн чин сэтгэлээсээ залбиран гуйжээ. Мэлхий гүнж ээ, хургийг авраад өгөөч гуйж байна. Мэлхий гүнжийн аав ганцаараа явбал чи аюулд унах учраас үлдээд би ганцаараа яваад аваръя гэжээ. Охин хургийг аврах чин хүсэл байсан учраас аавтайгаа хамт явахаар шийдэн гуйж гинэ. Аав дургүй байсан хэдий ч охиндоо зөвшөөрөн хамт явахаар болжээ. Аав мэлхий гүнждээ хандан миний нуруун дээр суу. Хурдан явах учраас сайн бариарай хэмээн гуйж гинэ. Аавынхаа нуруун дээр гарч гүйцгээе. Ингээд тэд хамтдаа хурганы зүг байдаг хурдаараа гүйж гинэ. Тэдний зам дунд олон уул даваа гүвээ саад бэрхшээл тохиолдсон ч гэсэн тэд зогсолтгүйгээр хурдан хурдан гүйж гинэ. Зөндөө уул таардаж гинэ. Яван явсаар нэгэн толгодын оройд гартал бяцхан хурга уулын орой дээрээс унах гэж дэнжигнэж байжээ. Хурга унлаа шүү. Эцэж ядарсан мэлхий гүнж аав хоёрын уулын биет хүрч иртэл азаар жижигхэн моциклтэй таарж гинэ. Тэд мотоциклоо асаан хамтдаа уулын ойд байдаг хурдаараа давхиж гинэ. Дэн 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 дэн. Яг уулын оройд иртэл бяцхан хурга уулын цаад их цуруу руу гэнтхэн унжээ. Баатарлаг мэлхий гүнж аавынхаа нуруун дээрээс эгц үсрэн түүний буган дээрээс атгаж амийг нь аварчээ. Гавьяагаа байгуулсан аав мэлхий гүнж хоёр дээрээс ирж амар сайхандаа жаргаж гинэ. Үлгэр.